Mark my words. Зан зуран жаргал, өнөр нага харгал, тур дараа нь таргал, твч тэгээд багтрал, горих усны голдрал, морин малны хатрал, таньдаг хүний батралт, амьдаг хүний сэтгэл, эцэг эхийн шахалт, цацан хоолны хахалт, хүнчлөөс өгөж хөрвөж хөвтөх олон шөнийн бодолт, хайртай хүний догдлол, хайргүй хүний хорлол, хамт алхаж чулыг харж төмөс ногоо торлох, буу хүртлээ суух шиг, өөхөх хүртлээ дуулж байна, базаа тавьсан цаас шиг, өнгөрснөөсөө хуулж байна, амар тайван кайсаар бараг одоо бөөлж байна, залхсаар залхсаар амьдрахнаасаа цөөлж өмөрсөн тогоо шиг, зүлэггүй хөдөө шиг, гутралын бодолтой өөрөө хэвтээд идэшин, хөв тавилан огтлцсон, сэтгэл нь хэрэгслэн, хэн байснаа биш хэн байгаагүйгээ бичиж гэрээслэн, алгад нь алгадуулан нуруугаал нь гидэргээ, нүдэн тоорох цаг хугацаа ирээдүй бас сэдвүгэ, тарих минь цутарч байна магадгүй нийтэлгээ, энэ орчлон урсгал ихтэй нарийн гол ингэдэлгээ, би авах дуртай гайхан миний чамлахайг, яг юу байсан бол та хүүний минь тасархайд, хэр их жаргал анда нүдний минь ухрахайд, тэд бүхлийг нь харснаас түш хараагүй миний бутархайг, гарч л байдаг тайзан дээр хинч байсан бууд юм аа, тордож явсан цэцгэн дээр чинь ялаа хүртэл сууд юм аа, татаж болов зогсдог нь байхад түлхдэг нь халтаргаан, дайж юм их нэг нь байхад баясдаг нь төвөргөөн, зунны өвс хаагдран, далайн төрлөг татран, эргэсэн бол зогсно, эхэлсэн бол дуусна, төрсөн бол өхөн, төрсөн бол олно, олсон нь багцархаж төрсөн нь олон.